Хай. За, маргааш өглөө Улаанбаатар марафон 2026 эхлэх гэж байна. За, миний хувьд Улаанбаатар марафонд ингээд 5 дахь жилдээ оролцож байна. За, өнөөдөр болох дээр 5 дугаар сарын 22-ны өдөр Morning Star хамтлагийн анхны цадгай талбай амьд хөгжмийн тоглолт Social Bee Park дээр болно. Тэгээ энэ тоглолтыг миний хувьд маш их үзэхийг хүссэн боловч марафоны өмнөх өдөр тоглогдсонтой холбоотойгоор би ингээд үзэж чадахааргүй болж байгаа. Тэгээд өнөөдөр 16 цагт merchandise болон пянз зүйлүүд нь зарагдана гээд би тийшээ амжиж очих гээд Social Bee Park руу явж байна. Миний хувьд хүн гээ цомгийн дуунууд надад аягүй таалагддаг учраас пянз авах гээд за бас нэг энгэрийн пин авах гээд явж байна. Дугаар нэг 46 дугаар хуудсан дээр нь байгаа. Тэгээ өөр бас зөндөө олон мэдээллүүд байгаа. Өнөөдөр Morning Star-ын нэг тоглолтын үегээр тусгай хүндэлтэй үнээр зарагдаж байгаа. Тэгээ нэг сэтгүүл нь 30 мянган төгрөг байгаа байхгүй юу. Тэгээд урдаа сэтгүүл нь ингээд тойроод явж байгаа. Та хүлээж байгаа хоорондоо юу ч гэсэн аваад сонирхоод үзээрэй за. За, одоо бүгдээрээ unboxing хийцгээе. Эрх чөлөө гээд футболк авсан байгаа. За. Эрх чөлөө футболк бол яг таарсан. За, тэгээд дараагийн авсан зүйл бол үнэн нүгээс заргасан сэтгүүл олон төрлийн сэдвээр одоо эрхлэн гаргаж байгаа ийм сэтгүүл. За, тэгээд дараагийн авсан зүйл бол пин байгаа. Энгийн тэмдэг гэх юм уу. Тэгээд Morning Star хамтлагийн лого. За, эцэст нь Morning Star хамтлагийн хүнд цомог. Эргэтэн дууссан байсан гэсэн. Тэгээд сая эрх чөлөө цомгийнхаа пянзыг хэвлүүлэхдээ Германаас цөөн тоогоор хүн цомгоо дахин хэвлээд энэ удаад амжиж авч чадлаа. Тэгээд ер нь бол энд бичигдсэн долоон дууг Morning Star хамтлагийн сонсогч гэлтгүү ер нь бараг бүгд мэдэх дуунууд байгаа. Тэгээд аягүй хит болсон тийм гоё дуунуудаас бүрдсэн пянз авлаа. Тэгээд өнөөдөр тоглолт нь болно. Тоглолтыг үзэж чадахгүй ч гэсэн пянзыг авч чадлаа.